Тэгээд одоо үзэгч та бүхэн яг бидэнтэй хамт байгаа энэ яаж ажилддаг одоо дарааллыг авч үзэн үү? За ингээд програма асаачих шиг боллоо. Нилээд гүнзгий төвлөрнө гэсэн. За одоо өршөө явуул. За одоо өршөө явуулна гэж байна. За. Сажид шэргүүлээ. Чин шэргүүлээ. Хөөх. За нөгөө тийш шэргүүлээ. Өөхөөсөө. За дахиад өгшөө явууч. Хажид тийш. Хүндрэлт ингэж гайхалтай амттай байх юм. Урда камертай биш үү?